Эрхэм хүндэт үзэгчдээ бидний зүгээс бэлтэн хүргэдэг Баяр наадмынхаа шинэ дугаарыг үзэгч та бүхний хүрээлгод бэлэн болж байна. За энэ удаагийн дугаараа бид бүхэн Хоморгоо аймгийн Хаан гурсамын Хондотоогийн харьяат Монгол улсын аврах сайлчин Чүлтмийн Бямсрангийн Монгол улсын аврах сайлчин цолны мэлалга Баяр наадмаас бэлтэн хүргэж байна. Балчир баг наснаасаа эрдэд мас сүргээ өсөн үржүүлж, аав ээжтэй тусалж, малыг төрөл бүр дээр нь сааж, ашиг шимийг нь аривжуулж ирсэн Чүлтмийн Бямсран малчны хувьд олон жилийн хөдөлмөр зүтгэлээ төрдөө өнлөөж Монгол улсын аврах сайлчин хэмээх алдар цолны эзэн болсон юм аа. За Хоморгоо аймгийн Хаан гурсамын харьяат Монгол улсын аврах сайлчин Чүлтмийн Бямсрангийн цолны мэлалга Баяр наадам 2025 оны 10 дугаар сарын 24-ний өдөр буюу өвлийн адаг сарын шинийн 3-ны бэлэг сайн өдөр зохион байгуулагдлаа. За Баяр наадмын үрээд Баяр наадмын нээлттэй үйл ажиллагаа, хүндэтгэлийн арга хэмжээ, за хурдан тормны уралдаан зэрэг арга хэмжээнүүд зохион байгуулагдахаар төлөвлөгдсөн байлаа. За Баяр наадамд Хоморгоо аймгийн Хаан гурсамын засаг дарга Наран Жаргал, иргэдийн төлөөлөгчдийн урлын дарга Баяр Эрдэнэ, за багийн засаг дарга Ган Туяа тэргүүтээ албаны хүмүүс улам, за сум орон нутгийн малчид, хүндэт зочид, төлөөлөгчд, за үр хүүхдүүд, ах トゥ төрөл төрөсөд болон за баруун наран уурхайн удирдлагууд гэж олон хүндэт зочид, төлөөлөгчд хүрэлцэн ирсэн байлаа. За Баяр наадмын албан ёсны нээлттэй арга хэмжээ зохион байгуулагдсан юм. За нээлттэй арга хэмжээний хүрээнд олон сайхан урлагийн даалгавруудын урлаг соёлын мэдчилгээ болон за хүндэтгэлийн үйл ажиллагаанууд зохион байгуулагдсан байгаа. За ингээд эрхэм өнөд үзэгчид та бүхэн нэвтрүүлгийнхэнд Хоморгоо аймгийн Хаан гурсамын харьяат Монгол улсын аврах сайлчин Чүлтмийн Бямсрангийн улсын аврах сайлчны мэлалга Баяр наадмын албан ёсны нээлтийн үйл ажиллагааг хүлээн авч үзнэ. Наран ургах төвтэй эднэс оюунаа тээсэн намхан бодлогоор хат чагаа манан догсон домогт хан хайрны бодлого өндөр нутагын домын шоо үргэж улсын аврах малчин сайлчны мэлалга наадам эхэлж байна. За сайн байцгаана уу, сайн явж ирсэн үү? Та бүхэнд намрын атгсан шинийн гурвны бэлэг сайн өдрийн мэндийг хүргэе. Миний улсын аврах сайлчин мэлалгын наадам бүгдээрээ тухайн сайхан наадаарай. Хэрхэн хүндтэй залыг энэ могоо жилийн босгон дээр хүрсэн эгч маань бас мэлалга наадмаа хийж байна. Тэгэхээр нөхөө наадамд хүрэлцэн ирсэн нийт наадамч болон та бүгдээ сайхан наадахын ирүүлэг өргөн дэвшүүлье. За энэ жил бол бас Хаан гурсамын хувьд ололт амжилт ихтэй юм сайхан жил байлаа. За улсын аврах малчин, улсын аврах сайлчин төрсөн юм сайхан жилийг бид нар хүлээн авч ингэж ажиллаж байгаа. Тэгээд үнэхээр бас сайхан байна. Тэгээд та бүгдийг өнөөдрийн мэлалга наадамд сайхан наадахын ирүүлэг өргөн дэвшүүлье.
전부 뒤나라 Дэлхий дайхнароо мөвтөлгүй Энэхүү мелалга наадмыг өргөн дэлгэр сайхан хамтарч зохион байгуулж байгаа багийн удирдлагууд, хэсгийн малчид, хамаатан садан, үр хөвгтүүдэд нь Сумынхаа нийт иргэдийн өмнөөс талархал илэрхийлж баяр хүргье. Хаан ангуурсамаас анхлан Монгол улсын аврах сайлчин хэмээх эрхэм хүндтэй цолыг хүртсэн Бямсрын эгчтэй эрүүлийн ад жаргалыг хүсье. Булган сүлтэй байхыг ерөөй. Ингээд та бүхэндээ юу сансан 9 цагаан өслөн сэтгэлчлэн бүтэж явахын сайхан ерөөлийг өргөөд сайхан наадаарай. Улсын аврах сайлчин хэмээх эрхэм цолыг хүртсэн. За энд баяр наадмыг хуваалцаа та бүхэнтэйгээ хамт байгаадаа баяртай байна. За энэ эрхэм алдрыг хүртсэн Бямсрын эгчтэй болон түүний гэр бүлийнхэнд за цаашдынхын ажил амьдрал сайн сайхан бүхнийг хүсье өрөөё.
Хөдөө аж ахуйн салбарт олон жил хөдөлмөр зүтгэлээ дөрдөө өнлөөж Монгол улсын аврах сайлчин хэмээх эрхэм цолны эзэн болсон улсын аврах сайлчин Чөлтмийн Бямсрангийн цолны медаль 2 наадмын аль биесны нээлттэй арга хэмжээ амжилттай зохион байгуулагдсан байгаа. За харин үүний дараа бид охин Монгол улсын аврах сайлчин Чөлтмийн Бямсрантай уулзаж түүний хөдөө аж ахуйн салбарт оруулж ирсэн хөдөлмөр зүтгэл амжилт болон мал аж ахуйн салбарын талаар өөрийнх нь аж ахуйн амьдрал ах トゥ төрөл төрөсөд хань жил гээд олон зүйлийн талаар халуун дулаа яриа өрнөс юм аа. Сайхан намарч гинүү да. Сайхан намарч байна. За тэгэхээр сөнөө жил Монгол улсын аврах сайлчин хэмээх эрхэм цолыг хүртэж өнөөдөр улсын аврах сайлчныхаа медаль баяр наадмыг хийж байгаа танд бас баяр хүргэе. За баярлалаа. За тэгэхээр манай Бямсрагч маань бас өөрийнхөө талаар сайхан ярихгүй тийм ээ. Ер нь бас ихээс идэвэл байна. Таны аав ээжийг хин гэдэг хүмүүс байсан. Та бас хэдэн онд мэдсэн гэдэг сайхан өөрийнхөө ураг удам аав ээжүүдийн талаар бас ярихгүй тийм. За би 1957 онд мэдсэн. Манай ээж аав болоод Чөлтөм гэж байсан. Миний аав аюу эхээ болоод аюу шиг гэж байсан. Эхээсээ хоёулахна. Манай эгчийг хүүхэн гэдэг юм аа. За таны багнаас бас хаана өнгөрсөн бэ? Багада бас хүмүүжиж өссөн тэр сайхан зүйлээсээ бас ярихгүй тийм. За би багада ээж аавынхаа гардаар өссөн. Тэгээд 70 задгад гэж байсан. Тэнд бага сургуульд төгсөөд тэгээд манай аав ээж малчин байсан. Тэгээд 1973 онд илгээлтэр гарч тэгээд өнөө хүртэл ингээд тэмээг 50 хэдэн жил ингээд маллаж байна. За тэгээд ер нь бас өөрийнхөө мал малгааны талаар ер нь хэдэн оноос эхэлж бас тийм ээ инг сааж сурсан тийм ээ бас нэлээд бас насаараа тэмээний дэргэд байсан хүний хувьд бас энэ тэмээ хэмээх тэнгэрлэг амтны талаар бас бодж үзэх зүйлээ ярихгүй да. За би 73 онд илгээлтэр гараад тэгээд тэрнээс хойш өнөө хүртэл тэмээг маллаж байна. 75 онд айлгэр болоод энэ хүүхдүүдийн ин хань жилтэй болоод манай хань жилийн аав нь улсын аврах малчин баг гэдэг хүн байсан. За ханыхаа талаар ярихгүй хэний хин гэж хүн байсан та хоёр маань хэдэн онд бас хайлан суугаад хэдэн хүүхэд төрүүлж өсгсөн бас гэрүүлийнхаа талаар бас яриул. Бид хоёр 1975 онд айлгэр болоод тэгээд 3 хүүхдийн аав ээж болсон. Тэгээ 30 гаруй жил ханилсан бид хоёр. Таны хувьд бас Балчир баг наснасаа эхлээл илгээлтийн эзнэсээ одоо хүртэл бас ингээс хааж байна. Тэгээд бас энгийн тэмээний талаар бас ярихгүй юу та энгийг анх бас саад сургахад бас нэлээд ажил ордог баах. Тэгээд энэ энгийн тэмээний талаар бас өөрийнхөө бодж өгдөг зүйл ярихгүй тийм ээ. Энэ тэмээ саад сурах чинь бас хөөрхөн ажилтай шүү дээ. Ерөөсөн тэгээд энгийн тэмээ чинь бас салгаар бүдүүн сүүтэй байдیں۔ Юу те бүдүүн юу сүүтэй. Тэгээд тэмээ саад сурах чинь бас хөөрхөн ажил орноо. Би бол тэгээд 73 оноос ээж авахын гар дээр байж байгаа л тэрнээс хойш тэмээ саадаг ингээл байж үйдэг. Тухайд нэгдэл нийгмийн тэмээ саадаг. Тэгс илгээлтэр гараа хойсголцоочдын эвлийн илгээлтэр гараал тэгэл 90 оноос хойш хувийн аж ахуй хэвтэн болсон. Тэрнээс өмнө нэгдэл нийгмийнхаа юу тэмээг маллаж байсан. Тэгээ 90 оноос хойш хувьцалд гараал тэгээ өнөө хүртэл хувийн аж ахуй ингээл явж байна. Танаа энэ тэмээ сүргийн дээр бид яриа өрж байна. Танаа тэмээний огшил удам хаанах тэмээнүүд вэ? Энэ манай тэмээний огшлууд төрөө үед тэр Ванчиг цэнд гэж байсан нийт тэмээ. Бурхан болооч би тэр 75 онд юу айл гэр болоод тэгээ тэрэнд болчихсон. Тэрнээс дөрөнд бол ээж автайгаан цог би тэмээ маллаж байсан. Тэгээ айл гэр болоод тэгээ 75 онд хоёулаа айл гэр болоод цэнд Ванчиг гэдэг улсуудын тэмээ аваад тэрний удам ухсаа ингэ байж байгаа юм. За инг одоо мэдээж ингийн сүү бас энэ хормог гэдэг бас хүний биед бүхий л эрдэс баялаг сайтай гэж бас манайхан ярьдгийм байна. Энэ талаар бас та өөрийнхөө бодж өгдөг зүйлээ ярихгүй тийм. Тэгээ тэмээний ашиг шимийн сүү сагаан эцэг чинь тэгэл ерөөсөн хүмүүний биеинд сайн сахарын өвчин янз бүрийн юмд сайн л гэж л ингээл хачаан сайхан ерөөсөн хоормог айргэл гэдэг юм л бид усууд болохоор хоормог гэдэг. Тэр бол сайхан шүү дээ. Тэмээний сүү мүү бол ерөөсөн өтгөн сайхан байдгийг.
Та одоо танах одоо энэ жил хэдий хэр одоо олон инг сааж байгаа? Одоо энэ жил 30 гаруй тэмээ ботголсон. Би өөрөө нэг 10 хэдэн тэмээ ботголж байгаа. Манай хүүхдүүд одоо 2 хүүхдүүд бол тэгэл 10 хэдэн тэмээ 10 хэдэн тэмээ ингээд саагаад хэдэн хүүхдүүдтэй ингээд яаж байгаа юм. Би өөрөө хэдэн тэмээг яаж энэ хүүхдүүд хуваагаад цаад сургаад одоо тэгэл ингээл ерөөсөн тэмээнүүдэн тэгээд саагаа сургачдیں۔ Жилдэл тэгэл тулаа саагаа сургач. Тэгэл хуваагаад саагаал ингээл. За танах бог мал өөр одоо тэмээнээс өөр төрлийн мал малж гинэ үү? Би одоо бол тэмээн дээр байдیں۔ Манай хүүхдүүд бол 2 хүүхэд бол малчин бага малтай цэцэн усууд байгаа. Тэгээ эднээс бол юу бага малаан гэж би өөрөө бол хэдэн тэмээтэйгээ өөрийнхөө хэдэн бол 2 хүүхэд минь ингээ яаж идэг. Энэ манай 2 хүүхэд бол юуны сумын авраг малчин, мянгат малчин гот байгаа байгаа. Нэг нь бол уурхай дээр ажил хийдэг. Тэгээ энэ 2 бол цэцэн юу сумын авраг малчин хоёулаа. Тэгэл бачвэнтэй хөөхдөг. Тавдад одоо балчир багнасаас л тэмээ хэмээх тэнгэрлэг амьтантай одоо хамгийн ойр байсан тэмээ маллаж өсгсөн тэмээнийхээ ашиг шимэг хүртэж өгнө үед одоо бас энэ тэмээний талаар бас бодж өгдөг зүйлээ бас одоо энэ тэмээний одоо сайхан шинжүүдийн талаар бас ярихгүй нэ. Тэг би чинь ерөөсө хар багасан тэмээ малдаж ирсэн манай ээж авал юу тэмээч болоос байсан. Тэгээ би бол одоо ерөөсөн тэмээнд их хайртай. Тэмээ бол сайхан амьтан ерөөсөн жилийн дөрөвөлд бол ашиг шимээ өгдөг. Янзын сайхан амьтан байдаг. Одоо тэгээд Монгол улсын авраг сайлчин хэмээх одоо эрхэм цолны эзэн боллоо. Тэгээд бас энэ сайхан баярт мөчөө бас эргээ сайхан дурсаад ярихгүй юу тийм. Тэгээд би одоо аймгийн авраг малчин 2 болсон, сумын авраг малчин бас болсон. Тэгээ хараа өнөө улсын авраг малчин цалыг хүртсэндээ их баярлж байна 24 онд. За тэгээд өнөөдрөөс таны улсын авраг сайлчин хэмээх эрхэм цолны мялаалга наадмыг одоо газар нутагт олон сайхан хүмүүс маань сорж одоо ирж хүрэлцэн ирсэн байна. За бас баяр наадмынхаа сэтгэлээс бас болцгүй да. Тэг өнөөдөр сайхан намрын тунд атаг сарын шинийн 3-нд өнөөдөр мялаалга хийж 2 аймгийн 11 сумын хурц ирж миний мялаалганд хурц ирж оролцлоо. За мөн одоо ах トゥ төрөл төсөд найз нөхөд гэдэг бас таны одоо хойр дотны хүмүүс ихээр хийсэн байж тээ. Тий. Манай найз манай ангийн олон өнөд 65 оны ангийн олон баригад сумын удирдлагууд ах トゥ садан бол хурц ирж сайхан оролцож мялаалганд минь оролцож ирлээ. За тэгээд таны энэ сайхан мялаалга наадмыг таны одоо төрүүлж өгсөн сайхан өөр хүүхдүүд, хөргөн бэрүүд одоо сайхан гардан зохион байгуулж байна. Өөр хүүхдүүдтэй хандаж өгж хэлмээр байна тийм. Өөр хүүхдүүд одоо миний энэ амжилтыг үнэлж миний хэдэн хүүхдүүд сайхан мялаалга хийлгэж өгсөндөө бүр хүүхдүүдэд баярлаж байна. Та ч нөгөө төрийн дэд одоо алтан гац одоо бас мялаалга хийж байсан. Хэдэн онд одоо алтан гац авч ялаа? 22 онд алтан гатас авчихсан. Төргөнд нь хөдөө очихын тэргүүн авчихсан. Тэгээ 22 онд алтан гатас авчихсан. Тэгээ 24 онд улсын авраг сайлчин сайхан цолон хүртсэн. За тэгээд одоо таньдаа бас ирүүлэх энэ ороогийн хамгийн сайн сайхан бүхснийг өгсөн өрөө. Тэгээд одоо бас таньдаа бас одоо нэвтрүүлэг үзэж байгаа манай үзэгчдээ бас та сайхан сэтгэлийн өрөөл өгөхгүй тийм. За та бүхэнд миний ажлын үнэлсэн та бүхэнд бас ажлын өндөр амжилт хүсье. Ардан мөндөд бас амжилт бас хүсье. За Өмнөг аймгийн хаан гурсан байраад Монгол улсын авраг сайлчин Чөлтмийн Бямсрангийн цолны мялаалга баяр наадмын үеэр хол ойрын ах トゥ төрөл төрөсөд за ангийн найз нөхөд, үр хүүхдүүд, хөргөн бэрүүд гэдээ бас олон хүндэт зочид одоо хүрэлцэн ирж оролцсон байгаа. За энэ жутгаараа одоо бас улсын авраг сайшны мялаалга баяр наадмын үеэр за хүндэтгэл үзүүлж, мэдлэгээ дэвшүүлж, баяр хүргэх одоо үйл ажиллагаа зохион байгуулагдсан байгаа. За ингээд одоо сум бор нутгийн удирдлагууд, багийн удирдлагуудаас эхлүүлээд за тэгээд үр хүүхдүүд, за ангийн хамт олон, мал сүргээ өсгөн үржүүлж, нутгийн олон түмэн одоо хүндэт зочид төлөөлөгчид маань бас араараасаа цовж одоо бас Монгол улсын авраг сайлчин Чөлтмийн Бямсрангад одоо бас хүндэтгэл үзүүлж, эрүүлэх саруу сайхан энэ ороогийн хамгийн дээдийн ерөөлийг өргөн барьж байсан юм аа. За ингээд үзэгч та бүхэн хүндэтгэлийн үйл ажиллагааг хүлээн авч үзнэ үү. Агитаны өнөр
хасаг агдаг хэрийн тал нутгаар аттун сүргэ хариуж явхад аргагүй сайхан байдаг та Монгол улсын авраг сайлчин Чүлтмийн Бямсрын танаа олон жилийн нойрын хөдөлмөр зүтгэлээрэн сум орон нутгийнхаа нэрийг өндөрт өргөн үлгэр жишээ болж Монгол улсын авраг сайлчин хэмээх эрхэм хүндтэй цол хүртсэн танд хаан горчуудынхаа нэрийн өмнөөс халуун баяр хүргэж талархал хадгалуулав. Өглөө үрээр үдшийн бүрий өглөөний нар мандахад зэлэн дээрээ байж байдаг миний эгч өнөөдөр Монгол улсын авраг сайлчин цолыг хүртэж Монгол байтугай улс хан хонгор өмнө нутгийнхан зан олон баярлж байгаад эгчтэй халуун баярыг хүргэе. Миний эгч урт насаж удаан жаргаж эрүүлэн сарав сайхан байхын үлзий тэрэлэг өргөн барьж өчөөхөн зүйл дурсгая. Эгчт маань хүндэтгэл үзүүлж байна ингээд мөнгө жаргалдаа болон Бямсрын эгчтэй эрүүлийн каз жаргалын хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг дахин хүсэн өрөөж байна. Ээжтэй өнөөдөр цолоо медаль баяраа дэвдэглээд маш баяр хүргэе. Тэгээд ээжийн минь хүндэтгэж ирсэн та бүхэнд маш их баярлалаа. Монгол улсын авраг сайлчин хэмээх цолол одоо ээжийн минь бид бүгдийн өргөд бид бүгдээ гэлтэг одоо ер нь өмнө хаангор хондод зургаад гэсэн юм хаягтайгаар одоо усаас ирсэн болохоор одоо бас та бүгд одоо бүгд нь хүрдсэн юм шагнал шүү гэж одоо яа тэгээд сайхан наадцаагаараа сайхан баярлаарай. Ээжтэй маш их хайртай шүү тэгээд түлцүүд яа уртнаас удаан гаргаарай. Хура. Бямсрын миний алтан бэрэг хайртай ахын минь гэргий. Миний сайхан ахын гад боломжийг ийм гоёор бадрааж явж байгаа эгчтэй маш их хүндэтгэлтэй хандж байна. Баярлалаа. Тэмээгээр улсын авраг сайлчин болж байгаад маш их баярлж байна. Эндээ үнэ хүндэтгэж байна. Манай ангийн охины хөдөлмөр бүтээлийг төр тусгаас үнэлж энэ сайхан алдар цолыг хүртээсэн ангийн олон хамт олон бид 1965 оны 70 задгад сумын төмөр багштай нэгийн ангийн хамт олон бид сэтгэл зүрхээрээ халуун баярыг хүргэж Бямсрын цаашдын ажил амьдралд эрүүлийн сайн сайхныг хүсэж өчигдөрхөн дурсгалыг хүртээе. Өнөөдөр хаан ангуурсанаас анх удаага Монгол улсын авраг сайлчин Чүлтмийн Бямсрын эгч маань одоо сар шинийн босгон дээр энэ сайхан шагналаа гардаа авсан бол өнөөдөр медаль наадмаа өргөн дэлгэр сайхан зохион байгуулж байна. За манай хаан ангуурсан маань одоо малын тоогоор аймагта одоо хошоо авраг
тэргүүлсэн байгаа. Тэгээ манай сум өөрөө аймагт ойрхон учраас малчид болон газар тариалан эрхлэгчдийн хүч хөдөлмөрөөр одоо ингээ явж байгаа 101 жилийн түүхтэй сайхан сум байгаа. Маш олон сайхан хөдөлмөрч малчидтай. Тэр дундаа манай Хондот баг маань өөрөө одоо маш олон улсын аварга малчныг ийм үлгийдэн авсан ийм сайхан нутаг байгаа. Намаржилт маш сайхан боллоо. Одоо үл сайхан болно л гэж итгэж найдаж байна шүү дээ. За нутгийн олон хүнтэй сайхан ирүүлэг хэлгүй те. За нутгийнхаа нийт малчид ард иргэд хөдөлмөрчид бүгдээрээ эрүүлийн аз жаргалтай сайхан үйлчлэхий эрүүлгийг өргөн зөвшөөрүүлж байна. Баярлалаа та бүхэндээ. За эрхэм мөндөд үзэгч та бүхэндээ бид өхөн Өмнөгов аймгийн Номгон сумын Монгол Улсын аварга сайлчин Чөлтмийн Бямсрангийн Улсын аварга сайлчин цолны Милалга баяр наадмыг одоо бүрэн эрхээр хөргөж байгаа. За өнөөдрийн баяр наадмыг хурдан торомны уралдаанд одоо бүрдэгдсэн хурдан торомнуудын ихөө гарааны 6-аар одоо хөдөлж байна. За өнөөдрийн хурдан торомны уралдаанд нийтдээ 36 тором одоо бүрдэгдэж уралдааны замд гарлаа. За энэ намрын одоо уралдаануудад бас олон сайхан одоо амжилтыг гаргасан ийм одоо хурдан торомнууд өнөөдрийн баяр наадмын хурдан торомны уралдаанд бас бүрдэгдсэн байсан гэдгийг хэлгээд таатай байна. За ингээд одоо Монгол Улсын аварга сайлчин Чөлтмийн Бямсрангийн цолны Милалга баяр наадам үнэхээр одоо өргөн дэлгэр одоо үзүүчтэй олон сайхан одоо уралдаан тэмцээнүүдээр одоо зохион байгуулагдаж байгаагийн нэг нь бол одоо өнөөдрийн Улсын аварга сайлчин Милалга баяр наадамд одоо хурдан торомны уралдаан одоо зохион байгуулагдаж байгаа нь энэ юм аа. За газар нутгийн олон сайхан одоо хурдан торомнууд бас өнөөдөр бас уралдахаар одоо хүрэлцэн ирсэн байгаа. За Өмнөгов аймгийн одоо тэмээгийн чтэй уяачтаас гадна за Дорногов аймгийн уяачд одоо хүрэлцэн ирж урлаа. Дорногов аймгийн Улаанбаатар сумаас одоо ирж одоо оролцсон байгаа харагдаж байсан. За хоржилоо. За энэхүү эрхэм мөндөд үзэгчтэй Өмнөгов аймгийн Номгон сумын Монгол Улсын аварга сайлчин Чөлтмийн Бямсрангийн Монгол Улсын аварга сайлчны цолны Милалга баяр наадмын хурдан торомны уралдаанд одоо бүрдэгдсэн хурдан торомнууд одоо гарч байна. За Улаан комбинзонтой улбар шар номертой одоо уралдаанд жунсан шар тором одоо Өмнөгов аймгийн Хаан хонгор сумын уяач Цэцэгдрэн баяр баатрын одоо хурдан тором бол одоо дундуур одоо гарч байгаа харагдаж байна. За хурдан торомны уралдааныг нэг хөрөн тором нэлээд зүтгүүхэн гарч ирээд одоо хурдан торомны уралдааныг хөтөллөө. За тэр тором бол одоо аймгийн Номгон сумын уяач Дүүхүүгийн Батхүүгийн одоо хурдан тором байна. Хоёр дээр ягаан комбинзонтой өгтөнсөн шар тором одоо гарч ирсэн. Өмнөгов аймгийн Зогтоосон аймаг алдарт доош Төвдөн дөржи Уган баярын одоо хурдан тором орж байна. Зэнд Өмнөгов аймгийн Баян сумын залуу уяач Цэндижим Хадбаатрын одоо хурдан тором бол одоо өнөөдрийн баяр наадмын хурдан торомны уралдааны үзүүр дээр одоо гараад одоо оршууллаа. За араас 76 дугаартай Өмнөгов аймгийн Номгон сумын Монгол Улсын аварга малчин аймгийн алдарт уяач Баягийн Мөнхтрийн одоо хурдан хөх тором одоо энэ арын бөөн торомны өнгөн дээр одоо гарч байгаа харагдаж байна. За мөн одоо энэ дунд одоо Өмнөгов аймгийн Мандал сумын аймгийн алдарт уяач сугрын төгшин жаргалын одоо ой шурдлуулж байгаа Өмнөгов аймгийн Мандал сумын уяач Эрдэнэ болгоны одоо хурдан тором одоо манай зурлаачийн дуранд одоо харагдаад өнгөрлөө. За ингээд өнгөний тором бол одоо нэлээд зүтгүүн гарсан. За арын бөөн тормны наадлаар одоо энэ хурдан хар тором одоо гарч ирлээ. Өмнөгов аймгийн Зогсцын сумын уяач Батболдын одоо хурдан тором байна. За түүний арал дээр 46 дугаартай жижигхэн хөх тором бол Баян хонгор аймгийн Баянлаг сумын уяач Мөнгөтийн одоо ботхон тийм байна. За Өмнөгов аймгийн Баян сумын уяач Цэндижим Хадбаатрын одоо хурдан хөх тором одоо гараад ирсэн. За энэ одоо саяхан одоо Өмнөгов аймгийн Номгон сумын Монгол Улсын аварга малчин Бомхүүгийн Эрдэнэгийн цолны Милалга баяр наадамд одоо бас айргсан тором одоо өнөөдрийн баяр наадмын хурдан торомны уралдааны дундуурхан гарч ирээд одоо уршиж харагдаж байна. За араас 10 дугаартай хурдан шар тором одоо манай зурлалын шуурт тарсан. Өмнөгов аймгийн Зогцсон сумын уяач Манигийн Амар Төвшингийн одоо хурдан тором манай зурлалын дунд одоо харагдаж байна. За энэ дунд одоо тэр том 76 дугаартай уралдааны замд орсон хөх тором бол Өмнөгов аймгийн Номгон сумын Монгол Улсын аварга малчин аймгийн алдарт уяач Баягийн Мөнхтрийн одоо хурдан хөх тором шүү үзэгчтэй. Өнөө жил одоо суралцсан болгондоо төрүүлж одоо харагдаж байгаа ийм одоо хурдан тором. За ард дээр тэр 81 дугаартай хурдан тором. За манай зурлаачийн дунд Өмнөгов аймгийн Баян сумын аймаг алдарт уяач Ган төмрийн бүрдэржин одоо ой шурдлуулж байгаа. За энэ одоо Өмнөгов аймгийн Баян сумын уяач Баяр сайхны оюун болдын одоо хурдан бордор манай зурлаачийн дунд одоо харагдсан. За ингээд өнгөний тором бол нэлээд одоо зүтгэн гараа ивцэн. За ард дээр бөөн тором одоо оршуулж байгаа. Бөөн торомны өнгөн дээр одоо Өмнөгов аймгийн Зогцсон сумын уяач за Бадралцгийн Баасан жаргалын одоо унтсан байгаа хар тором бол одоо Өмнөгов аймгийн Зогцсон сумын уяач Батболдын одоо хурдан тором. За Өндөр Бата гэдэг нэрээр нь одоо сандахгүй сайн мэдэн байна. За дунд нь 76 дугаартай уралдааны Өмнөгов аймгийн Баян сумын Номгон сумын Монгол Улсын аварга малчин аймгийн алдарт доош Баягийн Мөнхтрийн одоо хурдан тором одоо гараад ирсэн одоо оршуулж байгаа. За арын торомд бол их бөөндөө байгаа. За өнгөлөөд бол одоо бас тором бол одоо хурдан торомны уралдааныг бол одоо хөдлөөд одоо гараа ивцэн 293 дугаартай уралдааны замд орсон Өмнөгов аймгийн Номгон сумын уяач Дүүхүүгийн Батхүүгийн одоо хурдан тором одоо өнөөдрийн баяр наадмын хурдан торомны уралдааныг одоо хөдлөж авсан. За энэ дунд нэг 10 дугаартай хурдан шар тором одоо оршуулж байгаа шүү үзэгчтэй. Өмнөгов аймгийн
цогцсон байж манайгийн амар төвшингийн одоо ордон дор баг энэ өмнө Баянгор аймгийн Баян төгсмийн Монгол улсын алдарт байж сагинжийн галтын одоо ботхон тэмээ мөн болов гэж бодож байна. За ингээд одоо өнгөний тормны араас одоо арын тормууд нэлээд зүтгэж одоо гарч ирсэн. За өмнө аймгийн цогцсон байж Батуулдын одоо ордон дор модоо гараад ирсэн байна. Цаатлаар өмнө аймгийн Номонсон байж Баягийн мөнхтрийн одоо ордон дор модоо гарч ирлээ. 20 дугаартаа дахиад одоо өмнө аймгийн Баян Уусмын Номонсон аймгийн алдарт байж Баягийн мөнхтрийн одоо ордон жижиг шар торм одоо гарч ирсэн харагдаж байна. Өмнө аймгийн Цогтуус аймгийн алдарт байж Төвдөн дэрч Ууган баярын одоо ордон дор модоо гараад ирсэн. За өнгөний нэг тормны ардаас бол одоо энэ тормнууд бол нэлээд ширүүхэн үлдээ гарч ирсэн. Өмнө аймгийн Баян Уусмын Цэндижмийн Хадбаатын одоо ордон дор гараад ирсэн байгаа харагдаж байна. За энэ тормнууд бол одоо өнгөний одоо хурдан тормны уралдааныг хөдөлж одоо урдж байгаа. Өмнө аймгийн Номонсон аймгийн яаж Дүүхүүгийн Батхүүгийн одоо хурдан тормны араас одоо ингээд гарч ирж зүтгэж одоо урдж байгаа торм шүү. За ингээд одоо өнгөний тормнуудын тормнуудыг манай зурлаач бол дахин одоо харуулж эхэллээ. За ар дээрээс одоо олон сайн тормнууд болж байгаа. Арын тормнуудын өнгөн дээр Өмнө аймгийн Мандлаваас минь яаж Булган Эрдэнэ одоо торм одоо Эрдэнэ булганы одоо хурдан тормнууд гараад ирсэн ба харагдаж байна. Араас энэ шар номертой уралдаанд үндсэн шар торм бол Өмнө аймгийн Хамбог гэсэн үе яаж Цэгдэрэн Баярбаатарын одоо хурдан тормнуудаас гараад ирсэн ба харагдаж байна. 02 дугаартаа уралдаанаас үндсэн Өмнө аймгийн хаан онгорсон үе шинэ утын одоо хурдан тормнуудаас энэ дунд одоо урагшуулж байгаа харагдаж байна. За ингээд энэ тормнууд бол одоо нэг 14-5-ын бөөрөн дээр одоо урагшуулж байгаа тормнууд шүү. За одоо ингээд одоо урагшлаад бас арын үний тормнууд оруулах баг. За араас одоо энэ эмэгтэй хүүд үндсэн энэ Өмнө аймгийн Цогтуусмын Сумын алдарт байж Тооны Батмөнхгийн охин одоо унцсан байгаа харагдаж байна да. Өмнө аймгийн Баян Уусмын яаш Баяр сайхны оюун болдын одоо хурдан дорм Өмнө аймгийн Баян Уусмын аймгийн алдарт ганц төмөрийн Пүрэгдэржийн уян дээрээс одоо морцсон. Түүний арал дээр 2 дугаартаа уралдаасан Өмнө аймгийн Хаангур Уусмын яаш шинэ утын одоо хурдан дорм. За шинэ ут бол одоо бас ганган дэмэ гоё ганган хос тэмээний уралдаанд бол одоо олон жил одоо сайн оролцож байгаа. За ийм одоо мундаг залуу. За ингээд одоо нэг 14-5-ын бөөрөн дээр явж байгаа торгонуудыг манай зурлаач одоо харууллаа. Одоо ингээд үзүүлэлэг өнгөрөө явах бол одоо бас барай газрын талаас бол нэлээд өнгөрцөн байгаа. Барай одоо зүтгэгдсэн байгаа. За арын өнгөний торгонуудын ар дээр одоо энэ торгонууд одоо уршилж байгаа шүү дээ. 5 торгоны өнгөн дээр одоо 20 дугаартаа энэ шар номерт бол одоо Өмнө аймгийн Хамбог эзэмгийн аймгийн алдарт Цэцэгдэрэн Баярбаатарын одоо ордон шар торм. Түүний урал дээр Манигийн амар төвшингийн одоо ордон уршилж байна. Түүний урал дээр Өмнө аймгийн зэгцсэн байж Батуулдын одоо ордон дорм одоо гараад ирсэн одоо хар торм одоо уршилж байна. За энэ 3 тормны өнгөн дээр Өмнө аймгийн Мандал Уусмын үеяч Эрдэнэ булганы одоо хурдан дорм одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За Цогт Мандал хайрхан галын тэргүүн за ингээд одоо бас Эрдэнэ булганы одоо хурдан шардар бол одоо энэ арын тормны өнгөн дээр одоо уршиж харагдаж байна. За ингээд үзүүрийн тормнууд дээр одоо өнгөний тормнууд ороод ирсэн байгаа харагдаж байна. Хурдан тормны уралдааныг Өмнө аймгийн Номонсон байж Дүүхүүгийн Батболгийн одоо хурдан тормод одоо хөдөлсөн байсан бол одоо арын хурдан тормнууд одоо ороод ирсэн. Өмнө аймгийн Номонсон аймгийн алдарт байж Монгол Улсын авармач Баягийн мөнхтрийн одоо хурдан хөвтөрмөн одоо хурдан тормны уралдааныг хөдөлсөн байгаа харагдаж байна шүү үзэгчтэй. За энэ хөдөлсөн байгаа харагдаж байна. 4 торм. За түүний арал дээр 3 торм одоо уршиж байна. Мөн одоо Баягийн мөнхтрийн одоо хурдан шар торм одоо улаан торм одоо шар торм одоо ороод ирсэн байгаа харагдаж байна. Цэндижмийн Хадбаатарын торм одоо энэ 3 тормыг цаатал дээр одоо уршиж байгаа харагдаж байна. За ингээд одоо өнгөлөөд бол 7 торм одоо арын тормуудаас холгон тасарсан довдоогоо уралдааныг одоо гаргаж байгаа нь энэ шүү үзэгчтэй. Газар нутагнуудаас хөрөлцөрсөн 36 торм Монгол Улсын аварга сайлчин Хөлбийн Бямсран одоо малчны одоо сайлчны улсын аварга сайлчны одоо цолны медаль наадмууд одоо тоосоо өргөж байгаа. За ингээд 76 дугаартаа уралдааны цом норцсон энэ жил одоо дааншны хурдан байгаа. Өмнө аймгийн Номонсон аймгийн алдарт яаж Монгол Улсын аварга малчин Баягийн мөнхтрийн шардар мод гараад ирсэн бол Өмнө аймгийн Цогтуусмын аймгийн алдарт яаж Төвдөн дэржин Ууган баярын одоо ордон шардар өнгөн дээр гараад ирсэн байгаа. За цаатал дээр нь явж байгаа жижигхэн шардар бол одоо мөн одоо Өмнө аймгийн Баян Номонсон аймгийн алдарт яаж Монгол Улсын аварга малчин Баягийн мөнхтрийн одоо ордон шардар. За 4 дээр Өмнө аймгийн Номонсон байж Дүүхүүгийн Батхүүгийн одоо ордон дорм. За 5 дээр Өмнө аймгийн Баян Уусмын үе Цэндижмийн Хадбаатарын торм. За арын 2 торм одоо хамтдаа 6-7-гийн бөөрөн дээр одоо уршилж байгаа ийм тормнууд байгаа шүү. За ингээд одоо өнгөжүүрийн нэг 7 торм бол одоо өнөөдрийн баян наадмын хурдан тормны уралдаанд хөтөлсөн. За зарим нэг тормнууд одоо анхлан уралдаж байгаа. Тэр тормнууд нь усаад тодорхой номергүй учраас бол одоо яг хэний ханахын уяачийн торм гэдэг бол одоо сайн хийж чадахгүй байна. За энэ одоо өнгөн дээр одоо уралдаж байгаа тормнууд бол яалчгүй энэ намрын уралдаанууд одоо хурдан байгаа хэд хэдэн наадмуудаас одоо харигдсан төрүүлсэн тормнууд. 5 дээр одоо уршилж байгаа Өмнө аймгийн Баян Уусмын Цэндижмийн одоо Хадбаатарын торм бол одоо энэ Баян аймгийн Баянлаг өгшөлтэй торм баха. Мөнгөтийн одоо мөнгөт гэдэг үний утганд юм шиг санагдаж байна. Саяхан одоо Өмнө аймгийн Баян Номонсон Монгол Улсын аварга малчин
Бөмбөгийн Эрдэнэгийн цолны медаль гоё наадамд одоо айрэгдсэн дуран байгаа шүү үзэгчтэй. За Бөөхүүгийн Дүүхүүгийн Батхүүгийн одоо хурдан хөрөн тором одоос гарсан цагаас хурдан тормны уралдаанд хөдөлж урсан одоо 4 рүү одоо ороод ирсэн байгаа харагдаж байна. 5 руу орсон байгаа харагдаж байна. За ингээд Өмнөг аймгийн Баян улсын аймгийн алдарт Номгон сумын аймгийн алдарт улсын аварга малчин за мөнхтрийн одоо хурдан хүүхд тором одоо хөдөлсөн байгаа. За энэ дээд өгш нь бол одоо энэ Өмнөг аймгийн 3 дэс сумын аймгийн алдарт бааш Навандаржийн ган дулгын одоо ботгон тэмээний одоо өгшөлтэй. За тэртээ одоо 2016 7-8 оны үед одоо бас энэ олон наадамд одоо харигдад төрүүлж байсан шар одоо буурных нь төллийн өгшөлтэй ийм тором одоо өнөөдөр энэ жил одоо хурдан байгаа. За Монгол Улсын аварга малчин Бөмбөгийн Эрдэнэгийн цолны медаль гоё наадамд одоо төрүүлсэн. За 2 дээр Өмнөг аймгийн зохицуулсан аймгийн алдарт төвднөр жууган баяны одоо хурдан шар тором урагшилж байгаа. За өөрийнх нь одоо ботхон тэмээ үзэгчтэй. За Дүүхүүгэн Батбөхүүгэн тором дахиад одоо урагшаа ороод ирсэн. Жинживэ Хадбаатарын хурдан одоо хөх тором гэсэн 2 тором бол одоо 4-5-ын бүрэн дээр усуулж байгаа. Өнгөний 3 тормны хамгийн цаал дээр хүрэн малгайтай цамцтай өгдөнцөн шар жижигхэн шар тором бол мөн одоо Өмнөг аймгийн Баян улсын аймгийн алдарт яаж Монгол улсын аварга малчин Баягийн мөнхтрийн одоо хурдан шар тором байгаа шүү үзэгчтэй. За ингээд эхний 5 тором бол одоо арын тормоос этгээд одоо олсон. Арын тормнуудыг бол авахааргүй одоо олдож байна. Өнөөдрийн баян наадам нийтдээ 36 тором одоо доос өргөж байгаа. Үзүүрийн 5 тором бол одоо ингээд өнөөдрийн баян наадмын хурдан тормны уралдааны хэн төрүүлэх үү үзүү хамаа үзүүтгүй харагдах уу гэдгээ үзэхээр л одоо урагшилж байна да. 5 тормны уралдаанд нэг таатайхан одоо галдайхан уралдаан гарах нь бол одоо дамжиггүй одоо үзэгчтэй. Өмнөг аймгийн Баян улсын аймгийн алдарт яач Монгол улсын аваргалчин Баягийн мөнхтрийн одоо хурдан шар хөх тором хөтөлсөн. Өнгөрсөн жил одоо нэг хурдан шар тором маань даанч нэг хурдан байсан да. Уралцсан болгондоо сайргад төрүүлж байсан. Дорногов аймгийн Мандахын одоо баян наадамд очиж одоо хүртэл төрүүлж байсан. Ийм одоо өнөө жил одоо шилбэн тайлаг бас хурдан байгаа. За Жинживэ Хадбаатарын тайлаг бол одоо Баянгар аймгийн Баянлаг өгшөлтэй мөнгө гэдэг хүний одоо ботгон дэмэж санагдаж байна. За ингээд 5 дээр болохтой зэрэг Өмнөг аймгийн Номгон сумын үеэш Дүүхүүгэн Батхүүгийн одоо хурдан хөрөн тором одоо уршилж байгаа. За ингээд энэ 5 тормны хооронд өнөөдрийн Монгол улсын аварга малчин Бямсран улсын аварга малчны цолны медаль гоё наадмын хурдан тормны уралдааны дөрөв хайргууд одоо тодорхой нь бол одоо тодорхой болж байгаа шүү байна. Дөрвөн тормны хооронд одоо нэг уралдаан гарах нэ. Дүүхүүгийн Батхүүгийн одоо хурдан тором бол за хойшоо жоохон суучих шиг боллоо. За эхний 4 тором бол одоо яг ингээд хонь холбоотой урагшилж байна. За ингээд 76 дугаартай уралдаан гэсэн Баягийн мөнхтрийн тором одоо өнгөн дээр. Цаатал дээр Өмнөг аймгийн зохицуулсан аймгийн алдарт төвдөн дээр жууган баяр одоо урдан шар тором. За төрүүлсэн тором бол одоо төмөр үлэг моциклийн эзэн болон тормны эзэн бол за тэгээд одоо эзэн хүндээ хэн хурдан байж төрүүлж одоо төмөр үлэг авчирж өгөх гэдгийг тун удахгүй хэдхэн одоо хормын дээр одоо шийдэх төр болсон. Аргагүй одоо энэ намрын уралдаанууд хурдан байгаа 4 тором одоо өнөөдрийн баян наадмын хурдан тормны уралдааныг хөтлөөд одоо гараад ирсэн. За Баягийн мөнхтрийн уяач чинь бол одоо баарахгүй тормыг бол сайн одоо ойж хурлуулж байгаа. Түүний 2 хүүн одоо бас аавхан одоо энэ сайхан тэмээгмэг тэнгэрлэг амтныг одоо малан өсгөн үржүүл за мөн одоо бас энэ уяа солгон хамтдаа тааруулж байгаа. Жижиг шар тормон жоохон цаашаа ханараад дөрвөлөө орчлоо үзэгчтэй Баягийн мөнхтрийн. За аргагүй одоо хурдан байгаа хөх тормон одоо сөнгөн дээр шүү үзэгчтэй. Төвдөн дээр жууган баярын одоо хурдан шар тором хурдан байна да. Өнөөдөр бол нэг саарахгүй хурдан байгаа самбаа байх юм бол одоо төрүүлэхээр л одоо ийм л одоо хурдан байгаа юм байна. Жинживэ Хадбаатарын одоо хурдан хөгтөр баруун талаас ирсэн баарахгүй одоо энэ жил бол одоо сайрыг төрөө одоо хүртэхээр болсон байгаа тором байна да. За ингээд одоо өнөөдрийн 3 тормны хооронд одоо уралдаан гарах нэ үзэгчтэй. Энэ 3 тором за цаатаар нь одоо барай өгсөн цогтоо Өмнөг аймгийн зохицуулсан үе төвдөн дээр жууган баярын шар тором бүтэн баяраа гарч ирсэн. Наатаар дахиад Баягийн мөнхтрийн одоо хурдан хөх тормыг одоо урагшлуулсан. За ингээд одоо барайны үзүүр дээр үзүүштэй сайхан уралдаа галтай ганган сайхан хэмэртэй уралдааны 3 тормны хооронд одоо үзүүлж одоо үзэгчтэй барагчгүй одоо дүүрэн 40-тэй хөдөлж байгаа 3 тормны хооронд одоо нэг дөмөхгүй уралдаан гарч байна да. За ингээд Өмнөг аймгийн зохицуулсан аймгийн алдарт байж төвдөн дэрчин уган баярын одоо хурдан шар тором төрүүлэн эрт төм хоолныг одоо баясгаж байна. Цаатлан Жинживэ уган баярын одоо хурдан Хадбаатарын тором одоо бас ингээд Жинживэ Хадбаатарын одоо хурдан 2 дээр сая Хадбаатар аймгийн алдарт байж Баягийн мөнхтрийн одоо хурдан хөх тором жоохон хойшилсан. За дахиад одоо эргээд одоо урагшилж байна. За ингээд одоо энэ 3 тормны хооронд бол одоо сонирхолтой уралдаан гарахандаа саяын дашуурн дээр жоохон 33-уугаар одоо дашуур дуучих шиг болох юм Баягийн мөнхтрийн хөх тором тэгээ жоохон хойшлоод байна. Анзаарахгүй л дээ одоо ингээд хүүхдүүд яг одоо тормоо одоо уршуулж байгаа нөхцөлд бол за ингээд одоо үзүүрийн 3 тормны хооронд бол одоо уралдаан гарахандаа үзэгчтэй. За ингээд Өмнөг аймгийн Номгон сумын Монгол улсын аварга малчин Чөлбийн Бямсрангийн цолны медаль баяр Монгол улсын аварга сайлчин Чөлбийн Бямсрангийн цолны медаль баяр наадмын хурдан тором одоо бас барайндарж иж байгаа. Баягийн мөнхтрийн тором нэг хойшлоо дахиад урагшлаад байна да. За одоо ингээд үзүүрлүгэ
яваханд за 3 тормны хооронд одоо уралдаан гарлаа да үзэгчтэй. Тэмээний уралдаан гэж ийм л одоо хөгжиж тэмээний уралдааны одоо үзүүрийн уралдаан гэж ийм л одоо үзүүштэй сайхан болдог болсон цаг шүү дээ үзэгчтэй. За цаатлаар Цэндчгийн Хадбаатарын торм одоо зүтгээжтэй. Баяг мөнгөтрийн тормыг цаатлаар буруу талаар нь дахиад хүүхэд зүтгүүлсэндээ за ингээ барайны үзүүр зурхаад орж ирэхэд өмнө зөгтөөсөн аймаг алдарт яач ууган баярын торм төрүүллээ. За амын үзүүнд баяа аймаг алдарт улсын аврагч баяг мөнгөтрийн одоо урд нь хөгтөрм 3 дээр Өмнөг аймгийн Баянган улсын уяа Цэндчгийн Хадбаатарын одоо урд нь торм харин 3 удаа урдлаа. За ингээд 5 4 дээр дахиад Өмнөг аймгийн Номгон сумын Монгол улсын аврагч аймаг алдарт яач баягийн мөнгөтрийн одоо урд нь шар торм жижиг шар торм айргийн 4 удаа урдулж байгаа харагдаж байна. Жижиг шар торм бол айргийн 4 удаа урдулж байгаа харагдаж байна. За 5 дээр за гарсан цагаас хурдан тормны уралдааныг хөдөлж уралдсан Баянган аймгийн Өмнөг аймгийн Номгон сумын уяач Дүүхөгийн Батхүйн одоо урдан хөрөн торм за айргийн 5 одоо урдулж байгаа харагдаж байна. За ингээд одоо үзүүр дээрээ төрөг өшигц ийм одоо сонирхолтой сайхан уралдаан боллоо шүү үзэгчтэй. За дахиад ард дээр нь жижиг 20 дугаартай уралдааны зөндөрсөн торм 6 дээр одоо орж иж байгаа харагдаж байна. За 7 дээр Зарын тормууд одоо ингээд бас нэлээд ширгүү одоо өлтөг одоо орж иж байна. За Өмнөг аймгийн цогтоо сумаас урдж байгаа торм одоо 6 7-гийн бөөрөн дээр одоо орчлаа. За арын тормууд одоо бөөндөө за манийг амар төвшингийн торм одоо орж иж байна. За Өмнөг аймгийн Мандлаа улсын байж Булган эрдний торм одоо орж иж байна. За Өмнөг аймгийн Хамбог эзэм үеяч Баярбаатарын торм одоо орж иж байгаа харагдаж байна. За ингээд 5 хүнд урд нь тормны уралдааны хүргэлээ. Савар сайшны наадамд торм сайхан төрүүлээ баяр хүргэлээ. За баярлалаа. Тормныхон тухай ярил. Торм энэ бас нэг 2 3 орчоо тэгээд ирж байгаа маа. Огшил одоо өөрийн манай өөрийн Батхан торм. Хамуу зүтлээ баяр хүргэе. За баярлалаа. За тэгээд энэ наадмыг сайхан зохион байгуулж ирсэн улсын авраг малчин Бямсрэгчтэй цаашдынхаа ажил амьдралд сайхан бүхнээ хүсээрөө яроо. Хадаагийн торм өнөөдөр сайхан урнаад гуруулаа баяр хүргэе. За баярлалаа. За тормныхон тухай. Миний торм Баянган аймгийн Шинжистийн Монгол хаймаар Батхан байгаа юм аа. За баярлалаа. За торм сайхан харагдлаа. Өөрийгөө танилцуулаад таарсаар жуулж байна. Тормныхон. За би Өмнөг Номгон сумын аймаг алдарт уяач мөхтрийг сүгэрж авах гэж хүн байна. Тэгээд өнөөдөр энэ урдаас ихжийнхаа улсын аврагын сайрчууд ирж торм сайхан дөрвөр явлаа. Сайхан байна. За торм сайхан тавлаа баяр хүргэе. Баярлалаа. Номгон сумын малч Батхуу гэдэг. Манай Батхан торм анхны уралдаа. За усаар болсон цааш болсон Бямсрэгчтэй хэрүүлэг сайхныг хүсье. За Өмнөг аймгийн Хаангар сумын яриад Монгол улсын авраг сайлчин Чөлтмийн Бямсрэнгийн улсын авраг сайлчин цолны Мэлалгой наадмын хурдан тормны уралдаан төрүүлж яригдсан тормнуудын бай шагналыг одоо гардуулан өгч баяр хүргэж байна. Төрүү тормыг Супер Давин маркийн одоо моциклоор байсан. За Өмнөг аймгийн Цогтоосом аймаг алдартай төвдөн дэрж явган баярын шар торм төрүүлэн гэж одоо төмөн олныг одоо байсгсан байгаа. За амын үзэнд одоо хурдсан тормыг за хурдан мийн одоо тэмээний сүргийн одоо ус дээжсэн болон за амун одоо мөнгөн шагналаар одоо шагнаж урамшуулсан. За өрөмжлөл медаль мөнгөн шагналаар одоо шагнаж байгаа. Аргийн 3 4 5 удаа хурдсан одоо тэмээ тормнуудыг мөн одоо өрөмжлөл медаль мөнгөн шагналаар шагнаж одоо баяр наадмын зохион байгуулагчид болоод за Монгол улсын авраг малчин Чөлтмийн Бямсрэн түүний өр хүүхдүүд шагналыг одоо гардуулан өгч баяр хүргэсэн юм аа. За ингээд одоо үзүүштэй үзүр дээрээ төрүүгээ шийдсэн хурдан тормны уралдааны бай шагналыг гардуулан өгч баяр хүргэлээ. Баяр наадмын сэтгэлээ олохгүй тий. За тийм байна. Өнөөдөр манай Хаангар сумандаа түүхэнтэй анхудаа улсын авраг сайлчинтай болсон юм түүхүүд сайхан өдөр тохиосон, жил тохиосон. Өнөөдөр сайхан Мэлалга наадмаа хийж байна. Өнөөдөр Тэтгэн зан олон өргөн дэлгэрийн суглаар сайхан наадам болж байна. Сэтгэл өндөр байна. За Хондод багийн тухай бас ярихгүй тий. Хондод багийн одоо сонслог юу байна тийм ээ? Одоо энэ нутаг бас балаж хөө хөдөө аж ахуйн салбарт ер нь одоо солон 10 алтартнууд бас төрөн гарсан юм сайхан нутаг орн тэгээд багийнхаа талаар бас ярил. За манай баг маань 73 жилийн түүхтэй 52 онд байгуулагдсан баг маань 22 онд 70 жилийнхээ хийж байгуулсан өнгөрөөсөн юм сайхан нутгаа ингээд тэгээд
нутаг маань нар хор тэгшэрсэн байгаль хангаа ивээсэн ийм сайхан жилүү сайхан болж байна. Ерөнхийдөө бол говь хангаа хосолсон ийм сайхан нутаг уул талтай ийм нутаг байгаа. Тэгээ одоо нутгийн маань онцлог бол одоо малчид маань одоо цаг сайхан байвал сайхан байж байна. Малчид маань өргөн дэлгэр сайхан оролцож байна. За тэгээд манай нутагаас төрөн гарсан сүүлийн 3 жил гэхэд одоо улсын аварга малчин 2 төрлөө, аварга сайлчин 1 төрлөө ийм сайхан онцлогтой сайхан түүхэн жилүүд болж байна. Хаангурсан хаан 100 жилиг үтсэн ийм цаг үе өнгөрч байна бидний хувьд. Таны одоо хадам ээж, эрхэм сайхан ээж бас улсын аварга сайчны мялалга наадам болж байна. Баяр наадмын сэтгэл болохгүй тий. За баяр наадмын сэтгэл их сайхан байна. Хол хоёрын олон түмэн их цугулсан, их сайхан өргөн дэлгэр сайхан наадам болж байна. Та бүгд бас тэр газараас хүрэлцэн ирж бичлэг зураглаач юм хийж их сайхан болж байна. Тэгээ олон түмэнтэйгээ хаваалцж манай Адам ээжийн аварга сайлчны мялалга их гоё болж өргөн дэлгэр сайхан болж байна да. За ээжийн талаар бас бодж өгдөг зүйлээс. За манай ээж бол насаараа тэмээн болсон. Насаараа энэ тэмээн зэлэн дээр өдийг хөлтөр ява ийм сайхан буурал. Одоо тэгээд ээжтэй их баярлж явдаг, өр хүүхдүүдтэй өмг төшиг толгоор болж явдаг. Их сайхан буурал ээжтэй их баярлж явдаг та ер нь. За Өмнөг аймгийн Хаангор сумын Хондод угийн Монгол улсын аварга сайлчин Шүлтмийн Бямсрангийн улсын аварга сайлчин цолны мялалга баяр наадам үеэр зохион байгуулагдсан одоо бас нэгэн одоо уралдаан тэмцээн бол за шилмэл буур одоо шалгаруулах уралдаан тэмцээн байлаа. За энэ төрлийн тэмцээнд бол нийтдээ 5 буур одоо өрсөлдсөн байгаа. За буурнуудыг бас адуулан маллаж хашиг шимийн одоо хүрдэж ба малчид маань одоо бас наадмын талбайд хөдлөн оруулж ирж за буурнуудаа бас шинжүүлсэн байгаа. За үзэгч олон түмэн болон за тусгаалan гарсан шүүгчнэр бол одоо шилмэл буурнуудыг шинжиж одоо шилдэгүүдийг тодруулсан маа. За энэ удаагийн тэмцээнд Хаангор сумын Дулмаагийн цагаан буур, за Хаангор сумын Жагаагийн хүрэн буур, за Хаангор сумын Баяр хүүгийн Улаан буур, за Өмнөг аймгийн Цогццын сумын Тэмээчин Инх тайвны Хар буур, за Хаангор сумын Тэмээчин Шинэ Батын Улаан буур гэсэн одоо 5 буур одоо шилмэл буур одоо шалгаруулах тэмцээнд өрсөлдсөн байгаа. За ингээд одоо бас бүгднийг сайхан тойруулаад за мөн одоо бас иргэний зогсоож байгаа хийц хэлбэр за ус ноос бууран тэмээнд бах бүхий л шинж тэмдгийг харж дүгнэж шилдгийн одоо шилдэгүүдийг тодруулсан юм аа. За ингээд одоо шилмэл буур шалгаруулах тэмцээний дүн гарахад за Өмнөг аймгийн Хаангор сумын Хондод угийн Монгол улсын аварга малчин Бачуулууны Баяр хүүгийн Улаан буур 1-р байранд орсон одоо хамжилтыг үзүүлсэн байгаа. За ингээд одоо 1 2 3-р байр одоо шалгаруулж за өргөмжил медаль мөнгөн шагналаар одоо шагнаж урамшуулсан юм аа. За энэ үеэр бид бүхэн одоо шагнал байранд одоо шалгарсан тэмээчид малчидтай уулзаж буурныхын талаар нь улам за өөрсдийнх нь одоо хөдөө аж ахуйн салбарт оруулж ба тэр сайхан амжилт бүтээлийн талаар сэтгэлийг нь хуваалцсан юм аа. Буур шилмэл буураар тодорлоо баяр хүргэе. За баярлаа. Та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье. За өөрийгөө сайхан танилцуулах тий. За би Хаангор сумын Хондод төргөтэй малчин Монгол улсын аварга малчин Бачуулууны Баяр хүү гэж юм байна. За буурныхын тухай ярил. Манай буур галбын говийн бургамаа. Манай буур Данслын манд гэдэг хүний охин Энэ гэдэг хүний батхан бургамаа. За баярлалаа. За буур сайхан 2-р байранд орлоо баяр хүргэе. За та бүгдэд ажлын өндөр амжилт хүсье. Өөрийнхөө танилцуулаа буурны талаар ярил. Манай буур Дундгой аймгийн Өлзий цумын дийлэн жилийн гаралтай буур байгаа. За буур шилмэл буур 3-р байранд орлоо баяр хүргэе. Буурныхаа тухай ярил. За баярлалаа. Миний буур Өмнөг аймгийн Хаангор сумын аймгийн аварга малчин Жамил лог гэдэг миний аавын ботхон буур байгаа. Энэ эцэгэнд болохоор Дундгой Мандлоо сумын Мандаа гэдэг хүний ботхон буур мэдвэл. Өнөөдөр эрхэм сайхан ээж улсын аварга малчин цолны мялалга өргөн дэлгэр болж байна. Баяр наадмын сэтгэлээ олцгоё да. За наадам сайхан болж байна. Өнөөдөр ингээд Монгол улсын аварга сайлчин эмэхэн сайхан цолны ээж бас нэг бас надад олон түмэнтэйгээ бас юу яаж хуваалцаж тийм ээ. Хуваалцаж бас тэмдэглэж яваад маш баяртай байна. Тэгээд ээжийнхөө өмнөөс бас өндөж ирсэн бүх уяачид tutгийн зам олон бүгд нь бас баярлалаа гэж хэлье. Тэгээд 2 аймгийн нийлсэн 2 аймгийн 10 сумын тэмээрж оролцож 30 орон оролдлоо. Тэгээд маш өргөн дэлгэр сайхан наадам боллоо. За тэгээд юу бас эрхэм сайхан аав ээжийнхэн талаар бас та ярихгүй те та бол одоо айлын
том хүмүүсийн нэг байна тийм ээ. Тэр талаа одоо бас аав ээжтэйгээ сайхан мал малж ийсэн сайхан тэр дурсамжтай үеэсээ бас хуваалцах тийм. За аав минь Монгол улсын аварга малчин 600-ын баг гэдэг хүний одоо 2 дахь хүү мандах гэж хүн байла. Аймгийн аварга цэмээч удаа дараа бас олон болж байсан. Тэгээд ээж маань сумын аварга, аймгийн аварга, сайлчнаар бас удаа дараа бас шалгарч байсан. Шагналж байсан түүхтэй. Тэгээд 1973 оноос хойш ерөнхийдөө аав ээж маань тэмээ амлалаа нэг юмээс хойш тэмээ амлалж өдөө хүртэл одоо ингээд тэмээ амлаад ингээд явж байгаа. Тэгээд 73 оноос хойш нэг тэмээ амлсан ерөнхийдөө зэлэн дээр одоо тэмээ зэлэн дээр өнжөөг байгаагүй удаа ерөнхийдөө ховорхоо ирсэн. Яг л тэмээгээс хагаад ингээд байж өдөр болголоод тэмээгээ эргүүлнэ цаана гэл ингээд нутагтын зонголонд бас ингэнийхээ бас цагаан эдэг бас өртөөгөл ингээл явж өгдөг хүн ер нь бол. Тэгээ бас ийш хөдөлмөр ажиллаа ингэж төр засагтаа өндөрөөр үнэлүүлж бас Монгол улсын аварга аймгийн сайхан шагнал өртсөн. Тэгээд маш их баяртай байна ээж хөрнөөс бас гэдэг. За ээждээ сайхан өрөөлөө өглөхгүй тий. За ээждээ одоо урт удаанаас л одоо бидэнд олон жил одоо хамт байж нөмөр төшөг болж яваарай л гэж хэлье. За энэхүү эрхэм мөндөд үзэгчид та бүхэндээ бид бүхэн энэ удаагийн Баяр наадмын нэвтрүүлгийнхээ шин дугаараар Өмнөг аймгийн хаан онгорсон яриад Хондод угийн Монгол улсын аварга сайлчин Жүлтмийн Бямсрангийн улсын аварга сайлчин цолны Мялалга Баяр наадмаас бэлтгэсэн нэвтрүүлгийг хүргэлээ. За энэ сайхан нэвтрүүлгийг бэлтгэж үзэгч та бүхнийг хүртээлэхэд бид хүнтэй хамтран ажилласан Монгол улсын аварга сайлчин Жүлтмийн Бямсран сайлчны за өөр хүүхдүүд нь одоо талархал дэвшүүлээ. За ингээд улсын аварга сайлчиндаа энэ орвогийн хамгийн сайн сайхан бүхэн эрүүлэх саруу сайхан бүхнийг өсөн өрөөж энэхүү нэвтрүүлгээ жаргаж байна. За ингээд дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Түр баяртай үзэгчтэй.